Яхаараа ингээ хамаг юм бүтгээ больчихдог байна. Хөө чи хичээл номдоо явахгүй мүү? За, олигтойхон шиг хүмүүстэй л найзлаарай те. За юу. Тэгэхгүй бол би тэрнийг өдөр тэр муу новштой тараагүй байсан бол миний амьдрал ингэж байхгүй байх байсан байхгүй юу? Ээ мөгөлөөс тэр муу новш л миний амьдралын хамаг юмыг сүйтгэж байгаа байхгүй юу? Хөөе, хичээл номдоо явал та чи. Ямар ажилгүй одоо ингээл эм ороод хүн хамаг идэж уух юм бэлдэж өгөөд ах чинь эм орохоос өөр юм мэдэхгүй. Юу хийсэн гэж чи одоо эм ордгийг хичээч чи. Яв, хичээлдээ яв чи. Энэ одоо баяртай баяртай ч яахгүй яваад өгдөг юм. Яхаар юм сонин байдаг вэ? Аа, одоо тэгээ өдөржингөө машин дотор хамаг нуруу муруу өвдөөд олигтойхон шиг сургууль төгссөн байсан бол даанч тэр муу новшоос болоод сургуульдаа сурч чадаагүй байхгүй. Хөө, энэ машиныхаа түлхүүрийг мартсан байх юм. Хөөй! Яана. Юу хийж байгаа? Йой, хүн чочоогоо хийчих юм. Та өөрөө юу хийж байгаа? Юу гэдгийг машиныхаа түлхүүрийг мартсан байна. Хүн алгаа хийчих юм тэнэг машин. Алив наанаас машины түлхүүр аваад өг. Йой. Хичээл номдоо явахгүй. Чи түрүүн гараа өстэй чи. Хөө алив явъя, хичээл номдоо явъя. Би чамайг замаараа хүргээд өгье. Үгүй эгүй. Та өөрөө явчихаа. Дүү нь алхаад явчих. Одоо битгий маяглаа дээ, алив хурдал явъя. Үгүй ээ, дүү нь алхаад явчих. Юу цонхтой байгаа эхний цаг чөлөөтэй. За, битгий худлаа ярь. Юу эхний цаг орохгүй гэсэн, тэгээд арай болоогүй байна. За, тэгвэл багш руу чинь залгаад ярьчихгүй. За ээ, яах гээд багш руу залгахгүй. Хөө тэгээ яах гээд байгаа юм? Юу болсон юм? Хэлээд ихтэй. Хичээ өнөөдөр хичээл орохгүй. Би чамайг мэднэ. Тэмээ хариулсан хүн буурынхаа занг андадгүй юм. За юу? Үгүй эгчээ, өнөөдөр нээрээ үнэхээр хичээл орохгүй. За хэлээд их. Юу болсон юм? Яхаараа хичээл чи ордоггүй? Орно. Үгүй ээ, өнөөдөр нээрэнгээсээ хичээл орохгүй гэсэн хичээ. Яах гээд байгаа юм бэ дэлхэр моогоо аа? Чи яасан муу хүмүүстэй нийлээд байгаа юм уу те? Удахгүй гэдсээ чирээд ирэх нь үү? Аа? Болох чинь дутаа юу? Хичээл орохгүй гэсэн хичээ. Тэг худлаа яриад алив явъя. Алив наад чолко хойшлуул да. Та намайг юу туулж байгааг мэдэхгүй ээжиж яагаад намайг шүүмжлээд байгаа? Би очимооргүй байна. Бүгдээрээ намайг дээрэлхдэг. Ядуу айлын хүүхэд түрээсийн байранд амьдардаг гээд намайг дээрэлхдэг. Хөөе. Чи өөрийгөө юу гэж бодоод байгаа юм бэ? А? Хөдөөний халтайсан амьтан минь. Тэр хөдөөнөө очиж од модоо хийл дээ. Хөө. Яа уучлаарай. Чамайг бодвол би заяа гадаадад их сургуульд сурна шүү. Чам шиг юм хохроос хаа олдох вэ? Маргаашнаас зайлаарай за. Бид нарт чиний хүүхэд дээрэлхэж байгаа бичлэг ирсэн. Тэгээд бид нар хоорондоо ярилцаад чамайг сургуулиас хөөхөр боллоо. Монголын нийгэмд ийм шаар шахуу болсон ирээдүй хэрэггүй. Багш нарт хэлж болохгүй. Би очимооргүй. Миний бүх бичлэгийг хийцэн. Миний хувцсыг тайлцсан. Би бичлэгээ цацуулмааргүй нэгчээ би айгаад байна. Багш нарт бас битгий хэл. Тэд нар чинь бүгдээрээ баян айлын хүүхдүүд. Хоёулаа яаж ч чадахгүй штэ эгчээ. Би тэр сургууль руу ч очимооргүй байна. Алив. Маргаашнаас зайлаарай за. Эх чинь одоо юу их вэ? Яах вэ? Намайг битгий явуул та эгчээ. Эгчийгээ уучлаарай. Би л чамд хараа хяналт муу тавьснаас боллоо. За, яадаг ч байсан эгч чинь чамайг хамгаална. Хоёулаа явж арга хэмжээг нь авахдаа л авна. Нааш. Миний хийсэн буруу зүйлийн төлөөсийг дүү минь амсаж гин гэж үү? Бурхан минь, дүүг минь л зүгээр байлгаж үз. Намайг яасан ч болно. Тэр үед дахиад очдог ч болоосой. Хоёулаа явъя.